Шинжлэх ирлээ. Яаж нөгөө туг инээсэн. За, түрүүн guys, ингээ хүн манай ээж залгасан. Тэгээд дахиад нэг хоёр бичлэг болчлоо. За, одоо part 2 нэг part 1 ма part 2 part 1 болох юм байна. За, тэгээд миний ярьж байснаар бол шөнө байх хэвээр энэ арал дээр тэгээд энэ арал бол дахиад нэг арал байгаа. Та эхлээд нөгөө кафегийн Усопын арал гэдэг баг. Ийш яваад. Гэхдээ цагаан цэцэг арай хойлгох, яаж нөгөө гурав дахь цэцгийг авах вэ гэж зааж энэ хүмүүсийг ингээд өгтлөн зодоод Бүгдийг ингээд алаад шар цэцгийг өгтлөн тэр цэцгийг өгтөл яах гэдэг юм бэ чи? За, би барахгүй мөн бас тухтаач. За, тэгээ миний ярьж байсан нь тэр энэ хүмүүс Swan Pirates-ыг алснаар тэр шар цэцэг унахгүй бол тэгэл алаа л байна. Тэгэл унтал нь ална. Аа. Ер нь. Үхгүй бол тэгэл яах вэ? Тэгэл хохь шүү дээ. Чи яах гэж байна? За, энэ нэг жижиг арал байгаа юм. Kingdom Rose-ийн хажууд. За, одоо энд ирсэн бол юу ч энэ газарт байх хэвээр. Энэ модны хажууд тэгээд нэг юу ч энэ арал дээр л байгаа. Тэгээд та энэ цэцгнүүдийг олсон нөгөө хүнтэйгээ буцаж очиж уулзаад нэг Green Zone дээр байсан. Тэгээд та 500 мянгыг төлөөд V2 олчихно. За, одоо V3 одоо хэцүүдэн дээ. Одоо V3 руу гарна. What, энэ юу вэ? What? Аа, шилжээд. My. What? Оо, тийм л. What, энэ юу вэ? Нөгөө туул. Яа тийм? Оо. Дар. Guys, энэ хүнд яад юм бол? Усанд яадаг санагдаад байгаа. За, би газ энэ усанд унгаад. Баяртай. Оо. Юу нү Tracey юм уу? Thirsty гэнэ. Thirsty. Тэгээд Diamond boss-ны доор. За, та ингээд ийм нэг аймар том мод байна. Тэгээд энэ хажуу талын юу юм? Энэ Diamond гэдэг 700 level-тэй яас хачин зэрэг. Энэ boss-ны хажуу тал ийшээ яваад байгаа. Яг ард нь. Яг ингээ ийшээ л хүрээд. Яг ингээд энэ яг энэ юуных нь ийшээ бол. За, та ингээ ийшээ ингээл яваад. Тэгэл За, тэгээд та ингээд энэ arrow энэ хүнтэй уулзна. За, энд энэ хүн тэгж жоохон энэ хүнтэй та ярьж байгаад энэ хүн таныг Sea Beast ална гэнэ. Энэ Shark Race V3-т. За, та одоо ингээд зэв аваад ингээд C-гээр явна зэв. Та явсаар Sea Beast төртөн явна. Sea Beast төрөөд та тэр Sea Beast алаад энэ хүнтэйгээ буцаж уулзна. Тэгээд энэ хүн 2 саяыг нэхнэ. Тэгээд та 2 саяыг нөгөөд тэгээд та V3 нэхчихнэ. Ингээл амар. Гэхдээ Sea Beast олох жоох хэцүү байж магадгүй. Гэхдээ яг нэг юм анхааруулж би энэ Man Shadow 2-ыг Shore-ыг Shadow 2-ыг giveaway хийнэ гэсэн. Тэгээ комментоор нэрээ бичээрэй.. Тэгээ like, sub дараарай. За. Bye.